хөдөлгөөний эрх намрын чуулганаар өөрчлөхөөр төлөвлөд байгаа. За үүнээс өмнө нийгмийн талбарын салбарын дунд хуулийн өөрчлөлтийн хилэлцүүлгийг өргнүүлэх юм а. 2017 оноос хүчин төгөлдөр үйлчилж эхэлсэн зөрчлийн хуулийг хэрэгжилтэнд нь үр дүн шинжилгээ, дүн шинжилгээ хийгээд за үр нөлөөгөө судалсан байгаа. Ингээд шинжилэн найруулах нь зүйтэй гэсэн дүгнэлтэнд хүрсэн бөгөөд өнгөрсөн нэг жилийн хугацаанд хуулийн төслийг боловсруулсан байна. Зөрчлийн хуулийг анх 240 гаруй хуулийн хариуцлагатай холбоотой хуулийг нэгтгэж баталсан. Өнгөрсөн хугацаанд тодорхой хэмжээний жижиг өөрчлөлтийг оруулж байсан ч бодлогын хэмжээний томоохон өөрчлөлт ороагүй байсан юм. Олон нийтийн дунд зөвхөн торгодог шийдэгдсэн ойлголтыг шинэ хуулиар өөрчилж заасан. Төр шалган тусалдаг зөвлөдөг зэргээр гаргасан зөрчилд шууд торгул оногдуулахгүй байхаар хуулийн төслийг боловсруулсан байна. Төр шалган тусалдаг зөвлөдөг сануулдаг энэ хэлбэршлүүрийг оруулахын тулд өнөөдөр зөрчлийн тухай хуулийн шинжилэн найруулгын төслийг боловсруулсан гэдгийг та бүхэнд хэлье. Зөрчлийн хуулиар 2300 гаруй зөрчлийг дахин шинээр томьёолно. Зарим төрлийн зөрчлийг нэгтгэж давхардлыг нь арилгах юм байна. Зөрчлийн шин чанар зэргийг нь харгалзан үзэж, торгуулийн дээд тод хязгаарыг тогтоох юм байна. Амьдралд хэрэгжих боломжгүй олон зөрчлүүдийг бас энэ зөрчлийн шинжилэн найруулгаасаа бас хасахыг хичээж ажиллаа. Тэгээ одоо иргэд олон төмний санаа бодлуудыг авна. За их хурл дээр хилцүүлгүүд явагдана. Ингээд намар гэхэд энэ хууль одоо эцсийн хилцүүлэг хийх тулуу гэсэн ийм календарчсан төлөвлөгөөтэй байгаа. Монгол Улсад орчин цагийн зэвсэг